цагаат сонгоны найзуудаа мөнхийн холбоо нэвтрүүлэгман эхэлж байна. Миний нэрийг мэдээ чингэдэг үедээ намайг хүчит цэцэг гингэдэг. Найзуудаа та нар намайг сонсон уу? Би та нарыг бүр санаад яасан гэж? Зөвлөд өнөөдөр ямар зүйл бэлдсэн гэж мөхийн хатгнаар шинэ сонирхолтой юу басан тухай бүгдээрээ хамтдаа харцгаая. Хүч цэцгэндээ хамтаагаараа найзуудаа. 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 Ханас төгөлөг юм гэзүү. Тэгээ цаа чи хөлөг юм тэгээд ёёо гэж. Тэгэхээр би яасан гэж хүч нэмтгүүдэн зориулад хөлийг нь барьж өгсөн. Яаж барьж өгсөн гэж? Бааш одоо хөл одоо алдахгүй юм л да. Тэрээс их хөлийг шууд барайл харуулсан баггүй юу? Тэгээ нэстгүү битээр үгүй тэгээ хамгийн гол нэстгүү яагаад хөлөө гимтээсэн бэ гэхлээр надаас зүхтэй жаад хөлөө гимтээсэн. Яа зүхтэйс гэж би бүр нэстгүүгээ хүн чинь нэстгүү надад бүр зүхтэй гэлаа. Тэр би бүр надад гүйж гэж яагаад нэстгүү мэл чигээр дараа хийсэн чинь утс. Тэгээ яасан хөлөө гэдэг. Хөөцөлтөд таалга гэдэг чинь бас аюултай л юм байл энэ айзуудаа. Та нар хөөцөлтөж тоглож байхдаа жоохон болгоомжтой байгаарэ. Нэг нэг нь гимтэй ч үгүй бас нэг нэгэ унгаач хов да. Нистэггүй чи ер нь мөрөөддөг үү? Ямар мөрөөдөлтэй вэ? Мөрөөддгөө гэж юу? Тийм, мөрөөддгөө. Оо, надаа мөрөөдөл байхгүй мэнэ. Тийм үү. Яагаад чанд мөрөөдөл ээдгэн бол хүүхэд болгонд л мөрөөдөл ээдсэн шүү дээ. Тэгээ чи ямар мөрөөдөлтэй? Би юу юу? Би бол нэрээ бүр энэ дэлхийгээс бүр ийм том мөрөөдөлтэй. Дэлхийгээс том мөрөөдөл гэж байдгүй мөө? Байдаг шүү дээ нэстэггүй. Тэр чинь миний мөрөөдөл ахгүй юу? Бидний мөрөөдөл чинь энэ дэлхийгээс тэгээ бүр энэ бүх юмсаас том байхгүй юу? Оо, тэгээ тэр мөрөөдөл чи юу юм? Метр хамгийн том мөрөөдлөө. Миний мөрөөдөл бол нь шүү дээ. Би чамд хэлэхгүй байх уу? За, би чинь телевизээ өөрхөн мөрөөдлийг миний мөрөөдөл бол нь шүү дээ. Энэ дэлхийн бүх хүмүүсттэй танилцаад тэгээ тэр хүмүүсттэй бүгдөөрөнд нь сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу гэж бүгдөөрөнд нь мэдлэг мэдлэн тийм мөрөөдөл таахгүй. Ой мөрөөдөлтэйгаа зүтээ. Энэ дэлхийн бүх хүмүүсийг би танихгүй гэдэг бүх хүмүүстэй би танилцсан хамгийн гоё энэ байхгүй юу? Ой мөрөөдөл ээ. Харин гоё яагаад? Хөш. Мм. Чи намайг аваа яраа тийм. Чамтай хамт уу? Тий. Өөрийнхөө мөрөөдөл би чамтай хамт явах юм уу? Тэхгүй юу та? Үгүй ээ, тэр чинь миний л мөрөөдөл. Оо, чи тэгээ мөрөөдөлтэй намайг багтаачих л да. Үгүй ээ, миний мөрөөдөл чинь миний л мөрөөдөл. Миний мөрөөдөл зөвхөн би л байгаа ахгүй юу та? Чи өөрөө ямар нэг юм мөрөөдөл олоо тэр мөрөөдлөө хонтлоо өөрөө мөрөөдөлдөө хүрэхгүй юу та? Тэгвэл чам нгоо штий. Оо. Ош, ингээд энэ мөрөөдлийг өнгөөр хөдөлтөж авч болох уу? Битгэ болголоо. Оо, болох ах уу? Тавчууд ч мөнгөөр бүхнийг л хөдөлтөж авдаг штий. Би тэгвэл бүр энэ дэлхийн бүх хүмүүсийг хөдөлтөж авч болох нэ. За, ер нь сайн мэдгүй байна. Хоёр ер нь асуух уу? Тэгэл да. Хойло бүр хаанда тэр том хүмүүсээс очиж асуух уу? За тэгээ хойло. Мөнгөөр мөрөөдлийг худалдаж авч болдгийм болоо. Асуу. За тэгээ. Мөрөөдлийг мөнгөөр худалдаж авч болохгүй ээ. Тэгээ ямар ч их мөнгө төлсөн бүстийн мөрөөдлийг өөрийн болгоо. Тэгээд одоо хүний мөрөөдлийг өөрийн болгож тэр мөнгөөр худалдаж авч болохгүй. Аа тэгэхдээ хүн болгоо өөр өөр юм гэсэн мөрөөдөлтэй байх ёстой. Тэгээ нэг чухал зүйл нь мөрөөдөлтөд хүрэх юм бол харин маш их хэмжээний мөнгө, их хэмжээний одоо цаг зав, хичээл зүтгэл ордгоо гэдгийг хүүхдэд хэлсэн. А багаасаа бас бодож явах хэрэгтэй. Энэ чулна гэж мөрөөдж байгаа хөлтөл одоо сургуультай сайн сураад, химийн хичээлээ сайн хийгээд, тийм болох хэрэгтэй. Маш сайн бизнесмен болно гэж байгаа хөлтөл тооны хичээлээ сайн хийх хэрэгтэй. Энэ мэтчлэн мөрөөдлийг бол бусдын мөрөөдлийг мөнгөөр хөдлөж өөр юм болгож болохгүй ч харин өөрөө мөрөөдөл төрхийн тулд маш их хэмжээний мөнгө их цаг зав зарцуулна шүү. Оо. Мөнгөөр мөрөөдлийг худалдаж авч болдгүй юм байна шүү дээ.
Тийм байна. Мөнгөөр мөрөөдлийг худалдаж авч болдоггүй юм байна. Хөөе, тэгээ би яах вэ? Би юу мөрөөдөх вэ? Харин чи юу мөрөөдөх вэ? Би ч юм тусалд юм лөө мөрөөдлийг чинь олохын тулд. Харин надад туслаач. Харин яах вэ? Би мөрөөдлөөсөө чамд хуваагаад жоохон үгүй гэхэд Мухай, надад би өгмөөргүй байна. Тэгээ орон чиний мөрөөдлөд яаж таслах вэ? Хөөе. Ингээд юу манай найзууд юу гэж мөрөөддөг вэ? Өнөөдөр найзтайгаа мөрөөдлийг асууж алах юм биш үү? Манай үзэгч хүүхдүүд юу мөрөөддөг юм бэ? Асуу гоёла. Асуу. За, тэгээд чи тэндээс мөрөөдлөө заавал олоорой заяо. За. За. Идэмтэй сайхан болохыг би тамаалаад эмч болохыг мөрөөддөг. Хүн өвдөлтэй тэднээсээ эмчлэхийг мөрөөддөг. Хүмүүсийн одоо мөрөөдж байгаа зүйл хэрэг бийлүүл тэр мөрөөдөл хэрэг бийлэхгүй бол тэр хүн хүлээгээ л байдаг. Би том болоод компани зөвлөл болно. Мис. Мис авах юм уу? Тий. Аа, яагаад мис авах вэ? Мис чахоорх. Оо. Манай нэг зүд амар лаглаг мөрөөдөлтэй юм шүү дээ. Эмч болно гэж юм, эрдэмтэн болно гэж юм, хүмүүсийг идгэнэ гэж юм. Тэгээ бас компани захирал болно гэсэн шүү дээ. Йоо. Тэгэхээр чи мөрөөдөл болох хэрэг том болоод ямар хүн болохыг хүүхдүүд маань нөлөөх мөрөөдд юм бэ те? Тийм биз шүү дээ. Ер нь би мөрөөдөл олчлаа. Тийм үү? Ямар мөрөөдөл олцсон? Би ерөөсөө нисхийн мөрөөд чинь. Үүлэн дондор яваал. Нартай мэдлээл. Бүх хүүхдүүдийг дэлхий дээрээс хараал. Дэлхийн ингээ дээрээс нь хүмүүсийг хараал. Хүүхдүүдийг хараал. Ямар гоё юм бэ? Гоёаз. Тийм мөрөөдөл олчлаа. Хоох, чи дэлхийг дээрээс нь хараад би дэлхийн хүүхдүүдтэй танилцаад хоёулаач мөрөөдлө бийлүүлэх юм бол бүр зөндөө гоё болох нэ. Мөрөөдлөлтөд хүрэхин тулд хүн хөдөлмөрлөх хэрэгтэй юм байна, хичээх хэрэгтэй юм байна, бас төсвөр хатуулжтай байх хэрэгтэй юм шүү дээ. Өнөөдөр мөрөөдлөлт дээр төвчээртэй байх гэдгснээс надад нэр нэг юм санаанд орлоо. Библиэл дээр үүдэг Авраам гэж үүдэн шүү дээ. Тийм. Авраам ч бүх хүмүүсийн үг эцэг гэж тэгдэж шүү дээ. Авраам болохоор бас маш их мөрөөдөлтэй байсан. Тэр ямар мөрөөдөл байсан гэж юм бэ?